За сайн байцгаана уу? Та бүхэнд дараагийн хичээлдээ хүрэхэд бэлэн боллоо. Энэхүү хичээл маань өсвөр насныхны сэтгэл зүйн онцлогийг эцэг эхчүүдэд болон өсвөр насныханд өөрсдөд нь ойлгуулахад чиглэсэн ийм хичээл байгаа. Тэгээд энэхүү хичээлээр 3 сэдвийн хүрээнд ярилцсан. Эхнийх нь болохоор яг энэ өсвөр насны хүүхдүүдийн тархины үйл ажиллагаа яг яаж явагддгийм бэ? Тэгээд яагаад өсвөр насны хүүхдүүдийн эцэг эхчүүд хүүхдүүдтэй хамгийн санаа зовдог, өсвөр насныхаа өөртөө бас сэтгэл санааны хямралд ордог талаар яг энэ тархины үйл ажиллагаатай холбож тайлбарлах болно. За хоёрт нь яг өсвөр насны хүүхдүүд дээр анхаарах ёстой 5 хүчин зүйл юу юм бэ гэдгийг бас танилцуулна. Хамгийн сүүлд нь эцэг эхчүүд өөрсдөө хүүхдүүдэд зориулаад ямар 4 зүйлийг хийж болох юм бэ гэдэг ийм 4 зөвлөмж саналыг хүргэх болно. За тэгэхээр хамгийн ихний хэсэг болох тархины үйл ажиллагааны хэсэг дээр та бүхэнд мэдээлэл өгье. За 0-3 нас бол хүний амьдралын тархины болон хүн хоорондын харилцааны хамгийн чухал үе шат явагдчихэдэг гэж үздэг. За 0-3 насны хүүхдүүдийг бол эцэгчүүд нь анхаарч, халамжлах, уйс үед нь авах, зүү үед нь хооллох, за байнгын хажууд нь асуудал тулгарх юм бол бид нар чиний хажууд байна шүү гэдэг энэхүү мэдрэмжийг өгөх нь чухал байдаг. Ингэснээр хүүхэд би аюулгүй орчинд төрсөн юм бэ. Надад анхаарал хандуулах хүмүүс байдаг юм байна. Цаашдаа би айх шаардлагагүй, төвших шаардлагагүй гэдэг ийм харьяалагдсан, хамгаалагдсан мэдрэмжийг авч идэг. За ингээд 9 нас хүртлээр яг тархин дотор бол маш олон мэдрэлээсүүд хоорондоо холбогдож, мэдээлэл солилцож, за энэ үеэс хүүхдүүд бол 3 наснаас хойш хүүхдүүд өөртөөхөө мэдхгүй зүйлсийн талаар эцэгчүүдээс асуух эдгээр үйлдэлүүд маань цэвэр мэдрэлийн эсүүдийн хоорондын холбоос дээр үүсч бий болж байдаг. За ингээд тархи маань 2 дахь маш том дахин загварчлалын үед ирдэг байх нь энэ 9-13 насны өсвөр насны буюу шилжилтийн үеийнхээ жишээ нэрлэдэг. За энэ үед тархи яад юм бэ гэхээр өөрөө үйл ажиллагаагаа дахин загварчлах, шинжлэх ийм боломж олддог. За тэгээд энэ маань 9 наснаас эхлээд 13 гэж явагдаж байгаа ч гэсэндээ яг үндсэндээ тарих бол бүрэн хизээ хөгжиж дуустдаг гэхээр 25 наснда яг бидний тарих ингээ хойноос урагшаага хөгждөг. Тэгэхээр хойноос авахуулаад харах, үнэрлэх, сонсох, за тэгээд хөдөлгөөний энэ ур чадруудаа авах, тэр нь мөлхөх, за явандаа алхах гэдэг ингээд явсаар байгаад хамгийн уртлын энэ тархины хэсэг бол урт хугацааны шийдвэр гаргах, бусдыг ойлгох хэмжлэнгийн эдгээр чадрууд маань бүрэн 25 наснда үйл ажиллагааныхаа хувьд ашиглах боломжтой болж хөгжиж дуустдаг байх нь. За тэгэхээр 9 наснда эхэлсэн энэхүү 2 дугаар үеийн маань зорилго болохоор юу гэхээр ийм та бүхэнд харуулж байгаа юм 3 зорилгыг биелүүлэх зорилготой байдаг. Тэрний өгөхөр нэгдүгээрт нь ер нь ямар нэгэн аливаа мэдээллийг эргэн тойрондоо болж байгаа үйл явцыг маш хурдтай боловсруулах, тэр боловсруулалтын дээр хариу үйлдэл хийх гэдэг энэ чадварыг бол бүх өсвөр насныхан хүн болж төрснийхаа дараа ингээд авч бий болгодог байх нь. Ингэснээрээ насанд хүрснийхаа дараа өөртөө тулгарч байгаа асуудлуудыг маш хурдтай шийдвэрлэдэг ийм боломжийг өөртөө бүрдүүлдэг. Тэгэхээр яагаад энэ нь юу гэсэн үг юм бэ гэхээр бага насндаа бол бид нар маш их хэмжээний мэдрэлээсүүд хоорондоо холбогдоод ингээд өөртөө хэрэгтэй хэрэггүй маш олон мэдээллийг бий болгож байдаг. Тэгэхээр тэдгээр мэдээллүүдээс яг насан туршдаа хэрэглэнэ гэж байгаагаа авч үлдээд хэрэглэхгүй гэж байгаагаа ерөнхийдөө бол үлдээдэг. Ингэснээрээ бидний бүтээмж нэмэгдэн яг тархиныхаа үйл ажиллагаан дээр хэрэгцээтэй зүйлд ирч хүчээ зарцуулах, энерги зарцуулах юм боломж олддог. Тэр хамгийн ихний энэ 2 дугаар үеийн зорилго бол аливааг нь боловсруулах хурдаа нэмдэг байна. Тэгэхээр яг өсвөр насныхан дээр бол маш хурдтай мэдээллийг боловсруулах юм чадвартай болж байдаг гэсэн. 2 дугаарт нь тархины үйл ажиллагаан дээр ийм үр бүтээлтэй байна гэдэг. За ганцхан тархи биш, бие физиологч гэсэндээ бид нар аль болох өөрсдийнхөө зорилгын төлөө өөрсдийнхөө бие физиологийг биелдэх, тэр зорилгодоо хүрэхтэй нөөц бололцоогоо ашиглах гэх мэт ийм ур чадваруудыг суулгаж байдаг. Тэгэхээр ерөөхдөө бол яг насанд хүрсэн хойноо илүү сэтгэл ханамжтай, тайван, амар амгалан, тэгээд амжилт бүтээлтэй, тэгээд нийгэмдээ хүлээмж шөөрөгдсөн ийм насанд хүрсэн хүн болохдоо л өөрийгөө ер нь бэлтэж байна л гэсэн үг. Тэгээд тэр бэлтгэл маань ганцхан тархинд ч биш, бие физиологч ч гэсэн явагдчихэдэг гэж ойлгож байна. За 3 дахь хамгийн том зорилго бол ердөөсөө энэ уртлын тархины үйл ажиллагаатай холбоотойгоор бид нар сэтгэл хөдлөлөө удирдах сурах. За тэгээд өөрийнхөө бодол болон үйлдэлээ удирдах энэ чадваруудыг суулгаж бий болж байдаг. Тэгэхээр өсвөр наснда энэ гарч байгаа уур бухимдал, бусадтай харилцах энэ магадгүй зүү зохисгүй харилцааны загварууд бол цэвэр насанд хүрсэн хойноо би яг ямар байдлаар бусадтай харилцах юм, юу миний хувьд үнцэнтэй. За би юуны төлөө зорж амьдрахын гэх мэтлэнгийн энэ олон асуултанд хариулах гээд
яг ингээ амьдрал дээр туршилтуудыг хийж байна гэж бас ингээ ойлгож болно. Тэгэхээр үр дүнд нь буюу 25 наснда одоо хүн ямар ч хүн өөрийнхөө сэтгэл хөдлөлийг бие физиологийн үйлдэлээ дээрэс нь хандлага, бодлоо удирдах сурчсан л байх нь зорилго. Тэгээд ингээд энэ бүх зүйлийг сурахын тулд эхлээд маш их хэмжээний туршилтууд явагддаг. Юу нь зөв, юу нь буруу вэ гэдгийг ихэвчлэн яг өөрөө биеэр туршиж мэдчихэж ингэж одоо өөрөө сонголтуудаа хийдэг ийм үе байдаг учраас одоо яг тархины ингээд хоёр дахь загварчлал гэхээр маш чухал үе дээрээ л одоо явж байна гэсэн. Энэ загварчлал зөв явагдаж байгаа юм бол насан туршдаа бид нар өөрийн гэсэн ур чадвар авьяастай тэгээд өөрийгөө үнэлж чаддаг ийм хүн болдог. Тэгэхээр энэ дээр эхлээд эцэгчүүд маань чи зөв болох гээд байна, буруу болох гээд байна гэж одоо эрслээс хамгаалж хүүхдүүдтэйгээ магадгүй загнах, шийтгэх хэмжлэнгийн үйлдэлүүдийг хийхээс өмнө манай хүүхэд өөрөө юуны төлөө хичээгээд байгаа, юу зориод байгаа, юу өөртөө сонирхолтой байгаа гэдэг. Эхлээд яг энэ хоёр дахь одоо их загварчлал явагдаж байгаа энэ үе дээр нь хүүхдүүдээ анхаарч хараад ажиллах нь маш чухал байдаг. За тэгээд та бүхэн нэгэнт ингээд зорилгоо хийсэн учраас яг тархин дотор болж байгаа бүтцийн хувьд маш чухал хоёр хэсгийг танилцуулъя. Энэ нь болохоор одоо өмнө нь хэлсэнчлэн уртлын тархины үйл ажиллагаа. Энэ бол 25 нас хүртлээр одоо ингэж хөгждөг. Тэгээд нэлээд жоохон удаан гэж боловсруулж хөгжиж байдаг. Яг тэр насан туршдаа шийдвэр гаргах, за бусдыг ойлгох энэ ур чадруудыг бий болгож байгаа учраас процессын хувьд арай жоохон удаан байдаг. Тийм учраас 25 нас хүртлээр бид нэр жоох өсвөр насныхандаа боломж болцоо олох нь чухал байдаг. За хоёр дахь зэрэгцээд маш их хурцтай хөгжиж байгаа хэсэг болохоор энэ лимбийн систем гэдэг. За энэ лимбийн систем гэдэг энэ хэсэг бол цэвэр ердөөсөө бидний багаас байхад байсан илүү сэтгэл хөдлөлд суурилсан маш хурдтай хариу үйлдэл үзүүлдэг ийм одоо хэсэг байгаа. За тэгээд Даниэл Канеман гэдэг сэтгэл судлаачийн тайлбарснаар бол энэ нэгдүгээр систем, хоёрдугаар систем гэдэг ийм хоёр өөр системээр ажиллаж байна гэдэг маань цэвэр одоо яг энэ тархины лимбийн систем, ур тархины хэсэг хоёрын ялгааг гаргаж ирж байгаа. Тэгээд лимбийн систем маань бол өөрөө сэтгэл хөдлөлтөөр суурилсан маш хурдтай автомат юм хариу үйлдэл, урд тархины энэ үйл ажиллагаа бол илүү механик бодож боловсруулж ээж ингэж шийдвэр хариу үйлдэлээ гаргадаг ийм хэсэг байгаа. За тэгээд дэлгэрүүлээд нэг бүрчлээ ингээд тайлбарлах юм бол урд тарих бол цэвэр шийдвэр гаргах. За ганцхан зэрэг шийдвэр гаргах гэдэг нь өнөөдөр ингээд би найздаа муудцаа одоо би энэ хүнтэй тааж хийж ярихгүй гэдэг шийдвэрээс илүүтэй би найзтайгаа бол насан туршдаа хамт одоо найзлах сонирхолтой. Тэгэхээр миний юуны би ямар буруугаар алдаа гаргасан, манай найз юун дээрээ бас төвчээргүй хандсан. Бид хоёрын яг ингээ бодит маргаан юунаас үүссэн бэ гэдэг бодитоор ингээ бодохын чадвартай болдог. За логик дараалал гэхээр аливаа зүйлийн логик дараалал нь одоо юу гэдэг би өглөө ингээд аавыгаа муух ингээ бодсон учраас би өнөөдөр ингээд бүтлгүүтэд бүдрээд унчлаа гэдэг тийм дараалал биш. Тэ аль болох ингээд за миний бүдрээд явсан бол би буруу газараар явсан байна. Миний гутал асуудалтай байна. За эсвэл миний хөл өчигдөр ингээд сакс тоглолцсон болохоор өвдөд байгаа юм байна гэдэг ч юм уу. Яг бодит процессыг юунаас болсон бэ гэдгийг ингэж логик дараалалаар нь гаргаж ирдэг энэ чадварууд байгаа. За тэгээд альва нэг зүйл дээр уур бухимдлаар хариулт хийх биш, тайван байжгаад яг урт хугацаанд ямар шийдвэр гаргавал зөв бэ гэдэг энэ байдлаар тайван байдлаар альва зүйлд хандахын чадваруудыг ерөнхийдөө уртлын тарих өөрөөртөө бий болохыг зорж байдаг. За тэгээ нэгэн түрүүний хэлсэнчлэн энэ процесс бол нэлээд удаан байдаг. Тийм учраас одоо яг өсвөр насныхан дээр аль нь дөрүүлж ажиллаад байдаг юм бэ гэхээр энэ лимбийн систем маань илүү хурдтай ажилладаг. За энэ нь бол сэтгэл хөдлөлтөөр суурилсан, яг сэтгэл хөдлөлтөөр суурилж ингэж шийдвэрүүдээ гаргаж идэг. Надад таалагдчих чинь таалагдахгүй байна. Таалагдахгүй байгаа бол тэмцэлдэх ёстой. Эсвэл ингээд юу ч хийхгүй, хариу үйлдэл хийхгүй ингээд дуугаа олох ёстой. Тэгжээж би хүссэн зүйлээ аавна гэдэг ч юм ийм нэг яг лимбийн системийн үйл ажиллагаа бол бага наснаас ахуулаад бидэрт байсан. Тэгэхээр маш хурдтай автомат тархины үйл ажиллагаа гараа ингээд шийдвэр гаргаад таалагдахгүй байгаа зүйл дээр бид нар ингээд тэмцэл эсэргүүцэл үзүүлдэг ийм байдлаар гарч ирдэг. За би ерөн сэтгэл ханамжтай байна уугүй юу те санаа сэтгэл ханамжгүй байгаа бол хин намайг тавгуутуулаад байгаа гэдэг дээр магадгүй бусдыг буруутгах тал дээр маш хурдтай ажилдаг ийм хэсэг байгаа. За айц төвшүүр дээр бол үйл ажиллагаагаа ингээ маш эрчимтэй явуулж байдаг. Ерөнхийдөө бол одоо өсвөр насны хүүхдүүдийн хувьд бол энэ
юунаас айж гэн, юу тавгуутуулж гэн гэдэг зүйлс дээр маш эмзэг байдаг учраас анги дээр очингуудаа ангийнхаа үг тавгуутуулаад аваад бэхжилт явмааргүй байна. За гэртээ ирэнгуудаа магадгүй эмээ өвгийнхаа аль нэгэнтэй жоохон таагүй харилцаатай байгаад тийм ингээд намайг заганцсан байл би гэртээ ирмээргүй байна. Ингээд ер нь бол нэг юм айц төгшөөр үүсгэж байгаа газруудад эмзэг хандаад тэнд байхгүй байх оролдлого хийх. Тэгэхээр өөрт нь таатай сэтгэл ханамжтай ийм гоё мэдрэмж төрүүлж байгаа хамт олон орон зай нөхцөл байдлыг ингэж өөртөө бий болгох гэж зорддог ийм үеийнхэн байгаа. Тэгээ энэ дээр тэрнийхэн төлөө одоо лимбийн системийн ийм идэвхтэй үйл ажиллагааныхын төлөө хүүхдүүдэд загнаад ч юм уу шийтгээд байх нь өөрөө маш буруу. Тэгэхээр нэг яг одоо өсвөр насны хүүхдүүд маань яагаад ийм эрсдэлтэй үйлдэл хийгээд яагаад ингэж үр дүнгэнд бодохгүй шийдвэрүүд гаргаад байдаг вэ гэхээр яг энэ уртлын тархины үйл ажиллагаа бүрэн ажиллагаанд ороогүй, ашиглалтанд ороогүй. Тэгэхээр энэ хооронд бол лимбийн системийнхаа үйл ажиллагаагаар маш хурцтай хариулт хийгээл өөртөө тааламжтай зүйлийг болгохын тулд гэж эсэргүүцэл үзүүлэлт ийм үеийнхэн байгаа. Тэгэхээр энэ дэр эцэгчүүдийн төвчээр маш их хэрэгтэй. 25 нас хүртлээр магадгүй шийдвэрүүдийн тодорхой хувьд нь бол танд таалагдахгүй байх юм байна. Гэхдээ уртлын тархины үйл ажиллагаа бүрэн ингээ ашиглалтанд ороод ингээд ирэхээрээ би ээжигээ бас ингэж дандаа бүх зүйлийг буруутгаж болохгүй юм байна. Аавынхаа үгнээс дандаа ингээд зөрөөдөж болохгүй юм байна. Би найз нөхөдтэйгээ харилцахдаа надад ингээд те ингээд урт хугацааны зөв амьдралын загвар өгж байгаа найзуудтайгаа байх юм бол би илүү ингээд сэтгэл ханамжтай байдсан байна, аз жаргалтай байдсан байна гэх мэтлэнгийн шийдвэрүүдээ өөрсдөө бий болгоод ингээд гаргах чадваруудахгүй ирнэ. Тэгэхээр энэ дэр ийм хоёр тархины үйл ажиллагаа явагдчихэдэг учраас эцэгчүүд маань бас маш төвчээртэй хандсан чухал байна. За хоёр дахь энэ үе дээр нэгэнт одоо нэг юуны дөнгөж төрсөн хүүхэд 0-3 нас хүртэл бол ингээд гадаад очин намайг аюултай байна уу, үгүй байна уу гэд ийм мэдрэмжүүдийг аваад маш олон одоо мэдрэлийн сүд хоорондоо холбогдчихэдэг тий. Гэт ингэсэн. Тэгвэл энэ хоёр дахь үе буюу 9 наснаас эхлээд одоо бидний тархинд юу явагдчихэдэг вэ гэхээр энэ хоёр үйл ажиллагаа явагдчихэдэг байна. За түрүүний урдлын тарих лимбийн системийн хэсэг гэдэг бол яг бидний хариу үйлдэлүүд явагдаж байгаа хоёр том тархины хэсгийг ярьсан. Одоо харин нийт тархинд маань ямар хоёр том процесс явагдчихэдэг вэ гэдгийг танилцуулъя. Нэгдүгээрт нь бид нар ийм мэдрэлийн эсийн хэрэггүй үйл ажиллагаа бид нар тайрч яадаг байна. Тэгэхээр энэ маань юу гэсэн үг гэхээр ингээд жишээлбэл ингээд мод ургахтаа тодорхой нэг хэсгүүд маань одоо модны мөчрүүд маань ч юм уу ингээд хүчгсэн байдаг. За эсвэл буруу ташаа ургачдаг. Эсвэл бусад мөчртөө ингээд одоо ингээд нэг буруу ургаад бусад мөчрийнхөө ингээд үйл ажиллагаанд саад болдог гэдэг ч юм ингээд маш олон өвчлөлттэй, эмгэгтэй, буруу алдаатай байгаа ийм одоо мөчрүүд модонд ургадаг байх нь л дээ. Тэгээд тэрний зарим нь бүр ингээд үйл ажиллагаа ус өнтер очихоо болоод бүр ургалтанд зогсчихсон. Ийм хэсгүүд байдаг байна. Тэгэхээр модыг жишээлбэл эрүүлэр урт хугацаанд нь ургуулъя гэвэл эдгээр өвчлсөн байгаад одоо ургалтанд зогссон байгаа хэсгүүдэд тайрах хэрэгтэй болдог. Тэгэхээр яг үүнтэй адилхан бидний тарих одоо 9 наснаас ахуулаад хэрэггүй байгаа хэсгүүдийнхаа тайралтыг авч явж байгаа байна. Тэрний юу гэхээр бага ахта маш их хэмжээний гоё юунууд цуглуулдаг, ийм наалтууд цуглуулдаг байлаа гэж бодлоо л да. Тэр наалтууд нь өөрт нь гоё харагддаг байсан учраас маш их ийм одоо дэвтэр дээр наадаг зургийн наалт цуглуулдаг байж байгаад магадгүй өсвөрнөснө тэрийг сонирхоо болцсон. Оронд нь магадгүй зураг авах тий гоё зургуудыг ингэж хүүхдийн зураг, өөрийнхөө зургийг ч юм уу эсвэл магадгүй хүүхдийн кинонуудын зургийг дуурайж зурах гэдэг ч юм өөр процесс руу ингэж шилжчихсэн бай гэж бодё. Тэгвэл хуучин наалт цуглуулдаг байсан хэсгээ за надад цаашдаа хэрэггүй юм чинь би дахиж наалт цуглуулахгүй би ол ингээд зураг авна гэдэг хэсэг рүү оруулчих байгаа учраас тэр хуучин зураг цуглуулдаг байсан хэсгийнхаа үйл ажиллагааг тайрдаг байна. Тэгэхээр нөө тэрэндээ сонирхолгүй болох тийм зүйлсүүдийг дахиж худалдаж авъя гэдэг тийм үгнүүдийг ээж авдаг хэлэхээ болох өөрөө бас цуглуулгуудаа ингээ магадгүй хаях гэдэг ч юм уу дээс бол хүнд өгөх гэдэг ийм зүйлсүүдийг хийж эхэлдэг. Тэгэхээр энэ дэр хүүхдүүд маань өөртөө цаашдаа яг амьдралдаа хэрэглэнэ гэж бодож байгаа өөрт нь чухал байгаа зүйлсүүдийг авч үлдээд бидний энэ ураг тарих маань өөртөө хэрэглэхгүй байгаа зүйлсүүдийг ингээ хайдаг байх нэ. За энэ донд бас нэг сонирхолтой зүйлсүүд нэгэн тайралт хийгдэж байгаа учраас ээж аавтайгаа харилцаа надад ашиглагдахгүй юм байна. Би ер нь ээж ааваасаа нэг хайр халамж аваагүй. Тийм учраас цаашдаа нэг хайр халамж авахгүй байх гэдэг ч юм уу. Ийм ээж аавтайгаа харилцах холбоосууд маань бас тайрагдах эрсдэлтэй. Тэгээ тэрэн дээр нэг хаан тийм зүйл ажиглагддаг вэ гэхээр ялангуяа ээж аав нь одоо нэг Солонгост амьдардаг
байх үедээ байнга ээж авдаа тэрвэрлэхгүй байнга би физиологоор хажууд нь байхгүй учраас тэр холболтууд илүү эмээ өвгөөтэйгээ ах эгчтэйгээ өөр юм найс нөхөдтэйгээ холбоосууд нь хийгдээд би юм таагүй мэдрэмж авахаараа би одоо эмээдээ тэрвэрлээ тайвширчдаг, найзтайгаа ярилцахаар тайвширчдаг гэдэг ийм холбоосууд үүссэн байх талтай. Тэгэхээр магадгүй өсвөр насны хүүхдүүдийн хувьд нэг ээж аавдаа асуудал тулгархаар хандах байдаг тэрхүү холбоос маань тайрагдах эрсдэлтэй. Тэгэхээр энэ дээр эцэгчүүд маань би чамаа өсгсөн учраас чи надад л бүх асуудлаа ярих хэрэгтэй. Би чиний ээж үстэй, аав үстэй, чи намайг хүндлэх хэрэгтэй гэдэг ч юм ингээд тодорхой хугацаанд байхгүй байжгаад хамт амьдарч эхлэхээр ийм шаардлагуудыг тавиад байдаг. Тэгэхээр энэ дээр та хэрвээ одоо яг энэ магадгүй одоо 9-13 насны энэ үеүүдэд таны тэр нэг хүүхдтэй одоо өгсөн гэж бодоод байгаа үйлдэлүүдэд та хийгээгүй байсан бол магадгүй хүүхдээ маань тарих за энэ хэсэг бол ажиллагаагүй учраас одоо цаашдаа ашиглахгүй байхаа гэж тайралт явагдсан байх эрсдэлтэй. Тэгэхээр энэ дээр хүүхдүүдийнхээ эхлээд ямар үйлдэлүүдийг хийгээд байна, юуг сонирхоод байна, танаас юу тусламж хүсээд байна, ямар зүйлсээ суралцахыг хүсээд байна. Тэгээ илүү одоо ингээд магадгүй зарим бүчрүүдэд илүү том ургуулахыг хүсээд тий ингээд би гоё юунд явъя. Одоо газрын теннис сурмаар байна тий манай найзууд бүгдээрээ газрын теннисэнд явдаг би энэ сурмаар байна. За эсвэл би гоё дуучин болмоор байна. Би яг ингээд гоё хүүхдүүдийн өмнө дуулахаар манай ангийнхан ямар гоё дуулт ингээ хэлээд байдаг. Би яг ингээрээ цаашдаа ингээд өөрөө YouTube channel-та болмоор байна гэдэг ч юм уу. Ийм хүсэлтүүд гарч байгаа бол яг тэр хэсэгтээ л тэр модныхаа мөчрийг ургуулах сонирхолтой байна гэсэн үг. Тэгээ трийг нь анзаарч харсан бол та чи зураг зурхаа сонирхолтойс ягаад одоо дуулах гэдэг аа ингэж юудс тэгэж болохгүй. Тэрний оронд харин тэгвэл наа чи бас сонирхолтой юм байна те. Чамд юу хэрэгтэй? Ээж нь яаж дэмжих үү? Аав нь яаж дэмжих үү? Бичлэгийг хийгээд өгөх үү? Эсвэл би гоё чамд дууны санал өгөх үү гэдэг ч юм уу. Ийм байдлаар тэр мөчрийг цааш нь ургуулах одоо дэмжлэг өгөх талаар нь бас сонсоод ярилцвал илүү үр дүнтэй. Тэгэхээр нэгдүгээрт нь яг энэ 13 насных нь хэрэггүй байгаа хэсгээ тайрдаг, хэрэгтэй байгаа зүйлээ авч үлддэг. Ийм одоо хэсэг явагддаг байна. За хоёр дахь нь эсийн холбоосууд маань илүү идэвхжлэлтэй болдог. Одоо юу гэдэг юус үгүй гэхээр бага насндаа байхдаа хоёр эсүүд хоорондоо холбогдохын тулд ингээд тодорхой хурдаар ингээд явж байгаад холбогдоод ээж минь сайн намайг ойлгоход тэрвэрлээ гэдэг энэ хоёр мэдрэмжүүд хоорондоо холбогдоод ээж надад хайртай юм байна гэдэг нэг ийм мэдрэлийн холбоос үүсээд тэр нь ингээд байнга тавтамжтай аваалах тусам ээж надад ингээд ямар нэг асуудал тулгархаа намайг загнахгүйгээр эхлээд намайг сонсож чаддаг гэдэг ийм бүр бат холбоосууд гэдэг үүсдэг. Тэгэд энэ холбоос бол бага наснд байхад бол удаанаар за тэгээ зөндөө олон мэдрэлийн хоорондоо ингээд ямар ч замбраагүй холбогдчихэдэг учраас ингээд хүүхдүүдээс ингээд сонь асуулт гардаг гэдэг маань хоёр мэдрэлийн одоо нэг заан гэдэг мэдээллийг зурагтнаас авангуудаа дараа ном унших гэдэг ингээд мэдээллийг бас өөрөө ингээд өөрөө ном уншиж чад ингээд боловсруулна. За ном уншвал яадаг юм бол гэдэг энэ холбоосоо дараа нь холбогдоод танаас асуудаг. Тэгээ тэр нь танд ингээд ямар сони юм асуудаг юм бэ гэдэг ингээд одоо ирдэг. Тэгээд насанд хүрсэн хүмүүсийн хувьд за ном уншиж чадахгүй гэдэг аль хэдийн ингээд мэдээллүүдээ бий болгоцсон байдаг учраас хүүхдийн тэр мэдрэлийн холбоос бол ингээд айгу сонин хязгаарч бодож байгаа зүйлсүүд байдаг. Тэгэхээр таачсан тийм үеийг даваад туулсан. Яг үнтэй адилхан бага насныханд бол энэ мэдрэлийн холбоосууд бол удаанаар явагддаг. Өсвөр насны яг энэ үеэс бол маш эрчимтэй, хурдтай. Бүр одоо 6 настай хатайгаа харьцуулбал 3000 дахин илүү хурдтайгаар мэдээллүүд хоорондоо холбогдчихэйдэг. Тэгэд тэр мэдээллүүд маань бол яг өсвөр насныхны хувьд одоо найз нөхдөс ирж байгаа мэдээлэл эсвэл ээж аав надад санхүүгийн дэмжлэг үзүүлэх гэж байна уугүй юу? За эсвэл миний сайн хүүгүн охин намайг тоох нь уугүй юу? За бусад хүүхдүүдийн өмсөж байгаа хувцастай миний хувцас адилхан байна уугүй юу? За бусад хүүхдүүдтэй адилхан надад авьяас чадвар байна уугүй юу? Би ер нь ирээдүйдээ ямар хүн болох юм бол энэ амьдралаа би ер нь юунд зориулах юм бол гэдэг тэр эрэл агуулгыг хийх гэх мэтлэнгийн ийм олон зүйлсээр мэдээллийн холбоосууд маань илүү утга учиртайгаар илүү хурдтайгаар ингээ явагдчихэдэг. Тэгээд ингээд явагдаад тайралтууд хийгдээд ингэсний дараа насанд хүрсэн хойно миний үнц нь бол энэ юм аа. Би бол хүмүүстэй харилцахдаа ийм байдлаар харилцснаа. За би өөрийнхөө ур бухимлыг удирдах чаднаа. За би өөрийнхөө амьдралд юу хийх хүсэж байгаагаа мэднэ гэх мэтлэн ийм байдлуудаар энэ холбоосын үр дүн маань гарч ирдэг байна. За одоо харин та бүхэндээ яг өсвөр насныхны талаар мэдэх хэрэгтэй, өсвөр насныхан өөрсдөө мэдэх хэрэгтэй, дээрээс нь эцэгчүүд нь өөрийнхөө өсвөр насны хүүхдийн талаар мэдэх хэрэгтэй. Энэ 5 хүчин зүйлийг танилцуулъя. Нэгдүгээрт нь эрсдэл,
2-р нь суралцах үйл явц, 3-р нь түгшүүр, 4-р нь найз нөхдөд харилцаа холбоо, 5-р нь хамаарал гэдэг ийм 5 сэдвийг ер нь хүн болгон мэдэх хэрэгтэй гэж бодож байна. За тэгээд эрсдэл гэдэг энэ сэдв дээр эцэгчүүдийн хувьд бол эрсдэл бол ингээд хүүхдэд буруу зүйл хийчихвээ, муу хүн болчихвээ гэдэг ч юм уу ийм санаа зовлтуудаас болоод хүүхдийнхээ үйлдэлийг дандаа ажиглаж яадаг. За тэгээ ямар нэгэн буруу үйлдэл гараад ирэх юм бол тэр үйлдэл нь давтагдчихвээ гэдгээс маш их айж яадаг. Насанд хүрсэн хүмүүсийн хувьд бол нэг хамт ажиллаж байгаа хүмүүсийн хамаатнуудаа, найз нөхдөө энэ үйлдэл чинь буруу, энэ үйлдэл чинь зөв гэдэг ингээд ялгаж харж чадчихдаг. Өсвөр насны анхны хувьд бол үйлдэл болгон яг хоорондоо ялгаа байхгүй хийж болдог үйлдэлүүд байдаг. Тэгээ тэрнээс эцэгчүүд нь энэ чинь буруу, энэ чинь зөв гэдэг ахаар ингээд яагаад буруу юм бол гэдэг ингээд гайхшрах ийм зүйл тохиолддог. Тэгээ тэр нь яагаад вэ гэхээр бидний нэг тархинд уртлын тарих, лимбийн систем гэдэг хоёр чухал үйл одоо процесс хэсэг үйл ажиллагаа явуулж байдаг гэсэн. Түүнээр нэмэх нь стратиум гэдэг энэ одоо урамшууллын хэсэгтэй холбоотой ийм хэсэг ажиллаж идэг байх нэ. За тэгээд энэ стратиум гэдэг хэсгээс допамин гэдэг гормон ялгарч байгаа. За допамин ялгархаараа бид нар эрс зориг ороод ямар нэг үйлдэлийг эрсдэлтэй эрсэлхүү гэдгийг нь ялгалгүйгээр шууд ингээ хийж идэг. Тэрэн цэвэр урамшуулал, шагнал би чаддсан байх, энэ болтгийн байх гэдэг мэдрэмж авахын тулд тэр үйлдэлүүдийг хийж идэг гэсэн. За тэгээд энэ стратиум гэдэг энэ хэсгийн одоо допамины ялгарч байгаа хэсгийг ингээд судлаад үзэхээр та бүхний харж байгаа бага насны хүүхэд, насанд хүрсэн хүүхэд хоёртой харьцуулахад одоо жишээлбэл амтныг идэх, тэгээ шагнал урамшуул авах гэдэг энэ хэсэг маш өндөр хэмжээтэй байгаа. Тэгээд энэ өндөр хэмжээгээрээ яадаг вэ гэхээр хүүхдүүд одоо дуртай зүйлээ хийж одоо ер нь бол би энийг чаддсан байх гэдэг тэр мэдрэмжний төлөө л тэр үйлдэлүүдийг хийж яадаг гэсэн. Тэгээд найзуудтайгаа жишээлбэл шөнө 10 цаг хүртэл явж байгаа хүүхэд бол яадаг вэ гэхээр хамтдаа байгаад одоо 6 цаг хамтдаа найзуудтайгаа цагийг өнгөрөөгөөд хоорондоо дуртай зүйлсүүдэд ярилцаад хамтдаа ингээ гудамжаар яваад инээж хөөрөлдөөд би энэ хамт олонны нэг, би найзуудын нэг хэсэг гэх те бид нар хамтдаа ингээд гоё дурсамжийг бүтээж гэн, хамтдаа бид нар сансраар явж гэн, хамтдаа хорооллоор явж гэн, хамтдаа бид нар худалдаа авалт хийж гэн, хамтдаа бид нар хоол идэж гэн, те хамтдаа бид нар хүүгүүдийн талаар, охтуудын талаар ярилцж гэн, хамтдаа бид нар одоо магадгүй компьютер тоглоом тоглож гэн гэдэг тэр мэдрэмж нь хүүхдүүдэд шагнал урамшуул болж ирж идэг. Тэрнээс биш орой би 10 цагт ээж аавынхаа хэлсэн үгнээс зурж ирээд ингэснээрээ би нэг өчигдөр ээж аавдаа одоо маргалдсан байсан тэр зүйлээсээ эсэргүүцэл тэнцэл илэрхийлж байна гэж таны өдөөс одоо зоригтойгоор тэр үйлдэл хийгээд байгаа зүйл биш. Тэр нэг үйлдэл нь өөрөө тэр тухайн хүүхдэд ийм шагнал болж яадаг. Одоо яг л энэ бичэн шиг юм амттан болж ярьдаг. Тэгэхээр тэр амттны мэдрэмжийг авахын тулд хүүхдүүд маань тэр үйлдэлүүдийг хийж яадаг. Тэрнээс эцэгчүүдтэй муухай харагдээ. Ээж аавынхаа үгэнд орохгүй бай. Багшаасаа муу дүн авъя гэдэг зорилгоосоо илүүтэй яг тодорхой тэр нэг хийж байгаа үйлдэл л өөрсдөд наадж жаргал өгч байгаа учраас хийдэг байх нэ. Тэгэхээр тэр эрсдэл гэдэг нь бол тухайн үйлдэлийн үр дүнд ирж байгаа шагнал урамшуул гэдэг байдлаар хүүхд ойлгодог байх нь. За хоёр дахь нэг ойлгох ёстой зүйл нь хүүхэд бол өсвөр насны хүүхэд бол суралцах үндсэн зорилготой гэдгийг эцэгчүүд ойлгох бол маш зүгээр. Тэр нь таны хүсэж байгаа суралцах зүйл биш байж болно. Та бол математик дээр он цаваад, монгол хэлээ илүү сайн ойлгоод, англи хэл дээр он цаваад, англи хэл дээр илүү сайн ойлгодог болоод ирээдүйдээ тэтгэлгээ авах хэмжээний англи хэлтэй л болчвол болоо гэдэг нь суралцах процесс нь таны зорилго нэг өөр, хүүхдийн суралцах процесс нь арай нэг өөр. Хүүхэд бол илүү суралцахдаа маш олон зүйлээ туршиж үзчихээж өөрөө шагнал авч байгаа тэр зүйлээ суралцах сонирхолтой байдаг. Жишээлбэл ээж аав нь одоо компьютер тоглоомыг ойлгохгүй байвал найзуудтайгаа хамт ярилцаад тэр компьютер тоглоомын дээр ялаад шагналынхаа мэдрэмжийг аваад ингэж байгаа нь тэр хүүхэд илүү тэр цаашаа компьютер тоглоомын талаар суралцах, цаг гаргах, яаж тэрэн дээр илүү олон ялалтуудыг хийх вэ гэдэг тал дээр ингээд YouTube үзэх, бүр ингээд англиар бүр тэр талаараа мэдээлэл авч унших гэх мэтлэн ийм зүйлсүүдийг хийдэг. Тэгээд тэр нь бол яг өөрийнхөө суралцах процесс болчдөг. Тэгэхээр энэ дээр хүүхдүүдтэй эхлээд та чи миний л хүссэн зүйлээ сурах ёстой. Чиний сураад байгаа зүйл чинь буруу.
ирээдүйдээ надад чинь ямар ч үр дүнгүй гэж хэлхийн оронд яагаад энэ зүйлээ суралцаад байгаа сонирхол нь юу юм те одоо тэр зүйлээ сурснараа ямар мэдрэмж аваад байгаа юу нь гоё таатаа санагдаад байдаг гэдэг талаар нь ярилцаад өөрийнхөө бас жишээн дээр те ингээд бага бахта хичээл бол ээж аавын төлөө хийх ёстой зүйл гэж боддог байсан чинь том болоод ажил хийгээд ингээд гараад ирсэн чинь зөндөө олон хүүхдүүд ингээд надаас илүү ингээд одоо юу гэдэм илүү сайн тоогоо боддог болцсон байсан. Тэр нь би ингээд өөрөө 2 жил би мундаг гэдэг бодол байхгүй зүгээр л ажиллаа хийгээ яваад гэсэн үеийнх нь хүүхдүүд илүү мундаг болоод менежер болоод ингээ яваад гэсэн. Тэгээд гэтэл яг үнэндээ би бол тэрнийг маш богино хугацаанд сурах боломжтой байсан. Тэгээд тэрнийг би одоо их сургуулиас аваагүй тэр зүйлээ би маш сайн даргатай уулзаад тэр дарга маань надад зааж өгсөний дараа би өөртөө ихтэй болоод сурч чадаагүй байсан зүйлээ сураад би тэгээд найз нөхдийнхөө богино хугацаанд хийж чадсан зүйлийг нь ч гэсэн аав нь хийж сурсан, эсвэл ээж нь хийж сурсан. Тэгэхээр энэ дээр минийхөө яагаад би ингэж чамд англи хэл юм уу математик эсвэл энэ хүнтэй зөв харилцах нь харилцаа чухал гэдэг байгаа вэ гэхээр яг аавд нь ийм асуудал үүсээ тэрийг давхтаа би яг тэр ур чадварыг суралцсан учраас би илүү сайн давсан юм аа. Тэгээд би чамд чухал гэж хэлж байгаа шүү гэд өөрийнхөө туршлагыг хэлвэл яг тэр таны үнцгийг хүүхэд хараад магадгүй дараа нь хүнтэй зөв харилцах хэрэгтэй одоо худалдаа авалт хийх гэсэн чинь хүн муухай харилцаа тэгэл та ямар муухай ааштай ингэж хэлхийн хооронд хичээ би танд ингэж одоо ийм зүйлийг хүлээжсэн чинь та надад тэг ингээд буруугаар тайлбарлаад байна гэдэг тийм хэлэх зориг гарч ирэх байхаа. Тэгэхээр энэ дээр та хүүхдүүдийнхээ ихлэ юу суралцах гээд байгаа гэдэг талаас нь ихлэ сонсоод танилцаа. Тэгээ дээрэс нь та бас яагаад одоо өөрийнхөө суралцуулахыг хүсэж байгаа зүйл нь чухал гэж бодож байгаа гэдэг ингээд харилцан ярилцвал хүүхэд маань тэрэн дээрээсээ нөгөө зөндөө олон туршиж үзээд байгаа зүйлсүүд дээр таны зүйлийг бас туршиж үзье гэдэг бас юм сонирхол шинээр гаргаж ирж болох юм. Тэгэхээр ингээд хүүхэд бол ер нь хинтээ ойрхон байна, хин надад туслана гэж бодож байна, хин намайг хамгаалдаг вэ гэж дэмжлэг авдаг хүмүүсийн хаан зүйлүүдээс суралцах сонирхол өндөр байдаг. Тэгэхээр та шаардлага дандаа тавихын хооронд хүүхдтэйгээ найз нь болвол тэгээд найзаасаа суралцах сонирхол хүүхдүүдэд илүү байгаа. За тэгээд сурлага, урлаг, спорт, хөдөлмөр хийх. За тэгээд өөрийн амьдралыг өөрөөр төсөөлөх гэх мэт эдгээр зүйлсүүд дээрээ яг өөртөө амжилт урамшуул авч байгаа зүйлсүүдээ л хүүхдүүд суралцж яадаг. Тэгэхээр энэ дээр та ганцхан хүүхдүүдтэй бүх зүйлийг сурах гэхээсээ илүү магадгүй эдгээр зүйлсүүдээр сайн хийж чаддаг зүйлс хүмүүс дээр хүүхдүүдтэй яг тэр ур чадварыг нь заалгах, тэр хүүхдүүдийн сонирхлыг нэмэгдүүлэх гэх мэт ийм одоо хамтарсан зорилгоодыг тавьж болно. Эцэгчүүдийн нэг зүйл нь ингээ анзаараад хахад би мөнгөний төлцөн чи заавал энийг сурах хэрэгтэй гэдэг ингэдэг. Тэгэхээр тэр мөнгөний төлөөд хүүхдийнхаа цагийг зориулахаас өмнө чи одоо юу ямар байна уу, нэмэлт татлага авмаар байна уу гэж асуух. За эсвэл чи одоо бүжиг сурмаар байна уу, хүчин сурмаар байна уу, миний бодлоор чамд ийм авьяас бол байгаа, чи ашиглахыг хүсвэл тэ ингээд ээж нь ийм багш болсон, эсвэл аав нь ийм одоо юу ийм урлагийн ийм төв болсон тэгээд тэн дээр ингээм хамт очиж болно шүү гэдэг ийм эхлээ саналуудыг гаргаж өгөө. Тэгэд хүүхэд өөрөө тэрийг бодож үзээд шийдвэр гаргаад за би энийг бас суралцах сонирхол надад байгаа юм байна. Туршаад үзье гэдэг байдлаар гаргавал зүгээр ах. Эцэгчүүдийн дараагийн бас нэг санаа зовоод байдаг зүйл манай хүүхдийн сонирхол маш хурдан буурдаг. Нэг сар болоод дараагийнх дээр сонирхол болчдөг гэдэг. Энэ дээр даангааз хүүхдийн сонирхол буурахаас гадна зааж байгаа багш нь одоо хүүхдүүдэд яг нэг шагнал урамшуулал гэдэг тэр мэдрэмж өгөхгүй байх тал байдаг. Дандаа шийтгэл чи чадахгүй бол ингэн чи бусдаас муу байна гэд ингээд байл нэг хүүхэд шагнал урамшууллын мэдрэмж авахгүй байгаа учраас энийг би сурахгүй юм шүү, сурч чадахгүй юм шүү гэдэг энэ бодол төрчдөг. Тэгэхээр эхлээд тэр багштайгаа харилцаа зааж байгаа хүмүүстэй харилцааг анзааруул зүгээр. Хоёрдугаарт нь маш олон ийм одоо хичээлээс гадуурх ур чадварууд ерөөхдөө төлбөртэй байдаг учраас эцэгчүүд эхлээд нэг юм өөрсдөө ийм зорилго тавьчихдаг. Нэг сар оролдоод үзье. Манай хүүхэд сонирхол бүргэршлүүлж явна. Сонирхгүй байвал бүргэршлүүлж явахгүй гэдэг ингэжтэй. Тэгэнгүүт нэг сарын хугацаанд хүүхэд нь ингээл өмнөхөөсөө илүү сонирхол ингээд авахгүй байнгут нь за чи сонирхолгүй л байгаа юм биш тэгвэл дараагийн сарын төлбөрийг төлөхгүй гэдэг ингэждэг. Тэгэхээр тэр нэг юм сонирхол гэдэг зүйл хүүхэд дээр ингээд одоо үүд эцэгчүүдийг хүлээж байгаа шиг тийм ингээд бүр ингээл улаараа л бүр ингээл ээжээ намайг ийм юмд явуулж байгаад баярлалаа гэдэг байдлаар нэг гарч ирдгүү. Ерөнхийдөө бол тэр орчин таалагдж जैन, хүүхдүүд нь таалагдж जैन, хамт сурж байгаа зүйл нь таалагдж जैन гэдэг ийм байдлаар байвал эцэгчүүд өөртөө эхлээд тэр санхүүгийн хувьд магадгүй 3 сарын эсвэл 6 сарын за дан ганцхан санхүүгүй биш би хүүхдэд хүргэж өгөх тэр тий 6 сарын ийм бүр
тууштай байдлыг эхлээд би гаргаж өгөө. Тэгээ 6 сарын дараа хүүхэд маань бүр ингээд одоо байгаагийнхаасаа илүү болж чадвал би тэр 6 сарын дараагаас үнэхээр үргэлжлүүлэх үгүй гэдэг шийдээгээд өөрсдөө эхлэж яг урт хугацааны санхүүгэн болон ийм цаг хугацааны ингээд зорилго тавиад ингээд ажиллавал яг хүүхэд дээрээ илүү үр дүн хүсэж байгаа тэр үр дүнгээ харах боломжтой байдаг. Тэгэхгүй эцэгчүүд өөртөө 1 сар ажиллаж агаад мөнгөө өгөхөө цагаа зориулах уу гэдэг шийдээгээд ингээд богино хугацааны шийдвэр гаргажтай. Тэгэнгუთ хүүхдүүд явах болоод тэгээд өөртөө дараа нь юу гэж дүгнэдэг вэ гэхээр манай хүүхэд л хүсээгүй учраас би тэр одоо урлагийнхан ч юм уу тэр хөгжмийнхэн сургалтыг би зогсоосон гэнгээ яриад байдаг. Тэгэхээр энэ дэр эхлээд өөртөө хандлагыг яг үнэхээр хүүхдтэй удаан хугацаанд юм сургая гэсэн зорилго байна уу үгүй юу? Таны өөрийн одоо энэ хүүхдтэй үуч амжилт чинь богино хугацааных байна уу гэдэг л агуулсаа шалгаж өгөх нь чухал гэдэг шүү. За 3 дахь одоо ойлгох ёстой нэг чухал зүйл болохоор хүүхдүүдийн яг нэгэнд энэ лимбийн системээр ажиллаж байгаа учраас энэ лимбийн систем өөрөө таагүй мэдрэмжүүд, төгшүүр, айцнаас маш эмзэг байдаг. Тэгээ тийм орчинд өөрийгөө оруулахгүй тулд бүхэл арга хэмжээг авдаг. Хэрвээ гэр бүлийн орчин уур бухимдалтай байгаад байдаг бол хүүхэд бол гэртээ очихоос илүү магадгүй найзтайгаа хамт байх, эсвэл YouTube тэгэртэй байсан ч гэсэндээ интернет орох сонирхол өндөртэй. Тэгэхээр энэ дээр өөрөө энэ лимбийн систем маань дараах хүчин зүйлсүүдээс ер нь бол өөрийгөө зайлсхийх гэж оролддог. Тэр нь сурлагын амжилт гарах ёстой гэдэг ийм дарамт багшаас ирж гэнэ үү, хамаатнуудаас ирж гэнэ үү, эсвэл ээж аваас ирж гэнэ үү. Тэр маань өөрөө хүүхдэд айц төгшөөр бий болгоод байдаг. За зарим хүмүүсийн хувьд бол ингээ маш олон зүйл дээр амжилт гарах хэрэгтэй гэдэг ийм дарамттай байдаг. Хичээлээ сайн авах хэрэгтэй, гэр орноо сайн цэвэрлэх хэрэгтэй, дүүнэрээ сайн авах хэрэгтэй. За тэгээд спортын арга хэмжээнд авах хэрэгтэй. За тэгээд багшийнхаа итгэлийг алдахгүй байх хэрэгтэй, найзуудынхаа итгэлийг алдахгүй байх хэрэгтэй. Би бас гой хувцалдаг байх хэрэгтэй гэл ингээд маш олон зүйл дээр нэг амжилтын мэдрэмж нь хүмүүсийн хувьд чухал учраас тэр амжилтыг би одоо та нарын нэг хэсэг байгаа шүү, би нэг чадж байгаа шүү, би та нарын төлөө мундаг байгаа шүү гэдэг мэдрэмжийг маш олон ингээд хүмүүсээс одоо хүчин зүйлсүүдээс ингээд авч чаддаг. Тэгэхээр энэ олон зүйлийг амьдралдаа амжуулах гэж бас маш их стресстэй төгшөөртэй ийм зүйл гарч ирдэг. Тэгээд хажууд нь дэмжих хүн бага байх юм бол хүүхэд өөрөө энэ бүх асуудлаа шийдвэрлэх ёстой гэд тэгээд ингээд бас төгшөөрийн мэдрэмж өндөрөөр авах ийм тал гарч ирдэг. За сургууль дээрх гадуурхал бол одоо ялангуяа энэ технологийн шинжилэл одоо ингээд нэгэнт бидний амьдралд одоо эргэлт буцалтгүйгээр ороод ирсэн ийм нөхцөлд бол бүр маш өндөр байгаа. Хүүхдүүд одоо сайн хүүгнээсээ одоо би чам дургууштай гэдэг мессеж авсныхаа дараагаас ахвал хичээлээ хийх болдог. Хинч гэж таалагдъя гэдэг ч юм уу ийм одоо хүсэл сонирхол байхаа болдог. Тэгээ тэр бүхэл ингээд цаашдаа сургуультай явж үзэлгүй болчтой. Тэгэхээр энэ дэр яг хүн хоорондын харилцаа, ингээ хамт олноосоо ингээ гадуурхал мэдэрч байна уу, багш нь гадуурхаад байна уу, ямар нэгэн байдлаар л нэг хүүхэд би энэ нэг зүйлд харьяалагддаг юм байна гэдэг мэдрэмжийг аваад байна уу гэдэг бас анхаарч харах нь чухал. Тэгээ ямар нэгэн байдлаар ийм гадуурхлууд ганцхан бие физиологоор биш технологийн нөхцөл байдлаар орж иж байгаа учраас энэ дээр анхааралтай байх хэрэгтэй. Ялангуяа энэ дээр бол олон улсын мэргэжилтнүүд монголчууд нь юуг ярьж байгаа вэ гэхээр хэрвээ чам таагүй мэдрэмж одоо ингээд мессежээр бичих, эсвэл зургийн чинь дор комментээр үлдээх, эсвэл танаа хоёр найзууд чинь нийлж байгаа чамааг ингээд хасаад тусдаа одоо групп ингээд чат үүсгэсэн байх тий. Тэгээд ийм зүйлсүүд байвал энэ бол өөрөө гадуурхал гэдэг нэртэй. Тэгээд хэрвээ чамд ийм мэдрэмж төрж байгаа бол ээжтэйгээ ярилцаж болно, аавтайгаа ярилцаж болно. Энэ бол тийм одоо чи туйлын муу хүн гэсэн үг огт биш шүү. Тэгээд төр зургийн үл ойлголцол үүссэн байна. Энийг аль болох төр зурах гэж ойлгоод чи тэгээд өөр зүйлээс тэр харьяалагдсан мэдрэмж авч болно гэдэг байдлаар хүүхдүүдтэйгээ маш сайн ойлголцож ярилцсан чухал. Тэгээд ярилцсан гэхээр эцэгчүүд өөрөө юм яриад ингэх гээд байдаг. Яг хүүхдээ сонсоод ингээ гадуурхагдах ямар байдیں۔ Тэгээ юун таагүй байгаа гэдгийг сонсоод одоо хүүхд чинь уйлж магадгүй, ууралж магадгүй тэр бүхнийг та яг ингээ хамтдаа хараад зүгээрээ чи ганцаараа биш энэ бүх зүйл бол төр зурах байхаа бити итгэлээ алдаарай. Чи найзуудтайгаа буцаад найзлан эсвэл өөр найзуудтай болно. Тэгээ альва нэг зүйлд үргэлжлэл юм гарц гаргалгаа байдаг гэдэг энэ мэдрэмжийг л өгөх нь одоо маш чухал байдаг. За мөн хэрвээ та ингээд өөрөө нөхөртөөгөө болон их нэртэйгээ асуудалтай, хосын харилцааны асуудалтай байгаа. За дээрэс нь ажил хөдөлмөр дээр асуудалтай байгаа. За магадгүй хадам ээж аавтайгаа асуудалтай байгаа. За өөрөө та нийлэх хүүхэдтэй байгаад та хоёр ингээд төрсний дараа сэтгэл готролыг дамжин өнгөрч байгаа ч юм уу ийм асуудлууд байвал хүүхэд өөрөө
бас маш их төвшөр мэдэрдэг. Яагаад гэхээр нэг ээж аав намайг анхаарахгүй юм байна. Найзууд намайг тоохгүй байна. Би сургуультай явмааргүй байна. Гэртеж баймааргүй байна. Би ганцаархнаа баймаар байна гэд байнгын ингэж нэг YouTube-ээс те ингэж нэг юм шагнал урамшуулсан YouTube дээр ингээл гой таатай дуу сонсчдаг. Эсвэл нэг гой хүний яриа сонсчдаг те ийм одоо цаг дээр ихтгэл найдвар байхгүй боловч ирээдүйн цаг дээр ихтгэл найдвар бий болгодог ийм нөхцөл байдалд бас хүүхдүүд гэртээ байх тохиолдлууд их байдаг. Тэгэхээр энэ дээр эхлээд хүүхдээ өөрчлөе, хүүхдээ гой байлгая, хүүхдээ намайг хүндлэхийг хүсэж гэн гэж ингэж зорилго тавихынхаа өмнө эхлээд та манай нөхөр бит хоёр, манай эхнэр бит хоёрын хосын харилцааны асуудлууд хүүхдүүд хэд их гарч ирээд мэдрэгдээд байгаа юм биш үстэй. Бит хоёрын асуудлуудаа яаж бас эерэг байдлаар шийдвэрлэх вэ гэдэг дээр эхлээд цаг гаргах нь чухал гэдэг ийм зүйлээ зөвлөх нь зүйтэй баг. За тэгээд ерөөхдөө бол бусдаас ирэх дарамт тэгэхээр дан ганцхан сургууль дээр биш багш нараас хамаатан саднуудаас за тэгээд найз нөхдөөс тэгээд магадгүй нүг явж байгаа дугуулангуудаас ч гэдэм үү ийм байдлаар бас дарамт ирэх ийм тохиолдлууд байдаг. За дээрэс нь бол яалтчгүй одоо сүүлийн үеүүдэд дэлхийн нийт даяараа бага насны хүүхдүүдийн өсвөр насны хүүхдүүдийн ингээд нөгөө биеийн жингийн тархалт нэмэгдэж байгаатай холбоотой хүүхдүүд өөртөө ихтгэлгүй байх ингээд нэг хүнтэй яриаггүй байсан ч гэсэндээ өөрийгөө тархан бусдаас өөр гэдэг мэдрэмжүүдийг авах, өөрийгөө тусгаарлах ийм зүйлсүүд гарч иж байгаа учраас яалтч эцэгчүүд бас энэ дээр яг хүүхдийнхээ санаагаа зовоогоод байгаа зүйлүүдийг сонсохоос өөр арга байхгүй. Тэгээд хүүхдүүдийн энэ төвшөр дарамт мэдэрч байгаа энэ байдал нь бол насны хүрсэн хүмүүсээс илүү өндөр явагддаг, эмзэг байдаг. Тэгэхээр энэ дэр хаанаас тийм ямар нэгэн төвшөр мэдэрч байгаа вэ гэдгийг сонсоод үзэх нь зүйтэй. Тэгээд төвшүүрээ болоо, бити юм санаа зовоо гэж хичнээн та хилээж танаа хүүхэд шууд тэрнийг зогсоож чадахгүй. Яагаад тэгэхээр урдлын тархины үйл ажиллагаа маань одоо юу гэдэг ашиглалтанд орохгүй л ингээл боловсруулагдчихл байгаа, хөгжижл байгаа. Тэгэхээр энэ процессыг та аль болох ингээл хамтдаа хүүхдтэйгээ туулж өгч болно. Тэгээд эсвэл наад чинь чиний л амьдралгаа хүүхдээ ганцаараа орхиж болно. Ингэснээрээ хүүхэд дараа нь яг ямар нэг асуудал тулгархаар танд хандхаа болно л гэсэн үг. За дөрөв дэх одоо мэдэх зайлшгүй шаардлагатай нэг зүйл бол энэ нийгмийн нэг хэсэг гэдэг энэ мэдрэмж бол ердөөсөө хүн төрөлхтний суур хэсэг. Тэр нь юу гэхээр бага бахта дөнгөж 0-3 настай хүүхэд бол би ээж аавынхаа нэг хэсэг үү, энэ гэр бүлийн нэг хэсэг үү, энэ гэр бүл аюултай юу, аюулгүй юу, намайг хамгаалах хүн байгаа юу гэдэг ийм мэдрэмжийг авч идэг бол энэ өсвөр насны хүүхдүүд би нийгмийн нэг хэсэг мөн үү? Нийгэм намайг хүлээн зөвшөөрөх үү? Би нийгэмд ирээдүйдээ тэгээ өөрийн гэсэн байр суурьтай байж чадах уу? Би өөрний нийгмийн нэг хэсэг байгаа сэтгэл ханамжтай 50 амьдарч чадах уу гэдэг энэ мэдрэмжийг одоо авахын төлөө зорж байдаг. За тэгээд энэ дээр орхигдохоос буюу хаягдахаас айц гэдэг одоо англиар нь бол fear of missing out гэдэг бүрийн нэртэй. Тэгэд энэ зүйл бол яг өсвөр насныхны хувьд бол маш чухал зүйл гэдгийг ойлгох хэрэгтэй. Энэ дээр ялангуяа энэ одоо технологи гарчсантай холбоотой хүүхдүүдтэй ингээд өмнө нь бол заавал биеэрээ уулзж ижил найз нөхөд тэгээд хоорондоо уулзаагүй байх юм бол та нар намайг орхио явцсан байлээ, гоё юм үзсэн байлээ гэд ингээд ярьдаг байсан бол одоо хид хидэн найзын бүлгүүд байдаг. Хид хидэн найзууд маань ингээд бүгдээрээ ингээд өөрийнх нь зургийн доор ингээд гоё комент бичээд лайк дарсан байхад 1-2 найз нь дараагүй байвал яагаад намайг ингээд дараагүй байгаа. Тэр хүмүүс би юу буруу хийлээ гэд ингээд нөгөө өмнө нь магадгүй маш цөөн тавтамжтай авдаг байсан мэдрэмж хүүхдүүд одоо маш их тавтамжтай байнга авдаг болсон. Найзуудаасаа би ингээд яач шүү орхигдчихгүй дээ, хаягдчихгүй дээ. Би тэр нэг хэсэг байха болчихгүй дээ гэдэг ийм мэдрэмжүүдийг бол үнэхээр их авч байгаа. Тавтамж нь их байгаа. Хүчин чадал нь их байгаа. Тэгээд тэр хэмжээгээр одоо нэг орхигдохгүй тул хаягдахгүй тул найзуудаа таалагдах гэж оролдох, найзуудынхаа төлөө одоо өөрийнхөө дургүй зүйлүүдийг хийх. За ялангуяа ингээд сайн хөвгүн охинтой болох юм бол тэдний төлөө бүр ингээд өөрсөө хязгаарч гаргаагүй байсан үйлдэлүүдийг хийх. За найзуудынхаа нэг хэсэг байхын тулд бас ингээд дургуйч гэсэндээ одоо тэр тэдгээр найзуудынхаа хийдэг үйлдэлүүдийг хийх. Ийм зүйлсүүд гарч ирдэг. Энэ одоо айц нэгэнд бодит учраас эцэгчүүд маань бол чи заавал найзуудтайгаа байх албагүй штэ. Тэднээс хол бай гэдэг ч юм ийм одоо хүүхдүүдийн хувьд бол тэр хүсэлтүүд ямар ч утга учир байхгүй. Тэгэхээр ийм хүсэлтүүдийг аль болох тавихгүй байх нь чухал. Энийг харин ойлгоод за найзуудтайгаа ингээ харилцаан дээр жоохон төвчээртэй бай, бүцүүл болно гэдэг байдлаар эцэгчүүд нэг жоохон юм буур суурьтай хандхан чухал. Тэрнээс биш манай хүүхдээ чи ингэсэн байна гэж очиод найзуудтай нь очиж маргалдаал тэрнгээр нэг юм болоод
дараа нь хүүхэд нь ямар ч найзгүй сургууль дээр болчдөг ч юм уу ийм төрөмгийн байдлаасаа болоод хүүхдийнхээ амьдралд бас нөлөөлж байгаа эцэгчүүд бас байдаг. Тэгэхээр энэ дээр яг хаягдчихгүй тэр нийгмийнхаа нэг хэсэг биш байчихгүй гэдэг энэ мэдрэмж бол яг бодит гэдгийг хүлээн зөвшөөрөх хэрэгтэй байх нэ. За тэгээд энэ нийгмийн хүлээн зөвшөөрөлт бол хүүхдүүдийн хувьд бол хамгийн чухал зүйл. Нэг ээж аав намайг ойлгож байна уугүй гэдгээс баг илүү би нийгмийн нэг хэсэг байж чадах уу? Би ер нь энэ хүмүүс намайг хүлээн зөвшөөрөх үү? Тэ би хүлээн зөвшөөрөх үзэх мөн үү гэдэг энэ асуултанд байнга хариулж яадаг байх нэ. За тэгээд дараагийн нэг чухал зүйл бол нэгэнт л холбоо харилцаа. Миний амьдралд энэ холбоо харилцаа маш чухал учраас би энэ холбоо харилцаа байнга одоо 24 цагийн туршид 7 хоногийн турш нээлттэй байх хэрэгтэй гэдэг. Тэг байнга гутсан дээрээ тэг миний одоо зурган дээр хүн дарсан, лайк дарсан байна уу, над руу мессеж бичсэн байна уу, надаас ямар нэгэн зүйл хүссэн байна уу, би энэ хүнтэй яаж холбогдох вэ, би тэр хүн лөө юу гэж бичих үү гэдэг ийм холбоо харилцаан дээрх энэ санаа зовлт түүнээс үүснэ хөшрүүд бол боддоор маш их байдаг. Тэгэхээр та тэрэн дээр одоо би чиний хувьд хамгийн чухал нь байх хэрэгтэй гэдэг ийм хүсэлт одоо хандлагыг бол аль болох багасгах нь зүйтэй. Яагаад гэвэл танай хүүхэд ирээдүйдээ хэн байх вэ гэдэг энэ асуултанд хариулж явж байна гэсэн үг байна. За 5 дахь нэг хүчин зүйл бол яалтчгүй ямар нэгэн үйлдэлийн хамаарлыг бий болгох эрсдэл бол өсвөр наснд хамгийн өндөр байдаг. Одоо насны хүрсэн хүмүүс, тамхи татдаг хүмүүс, за ялангуяа архины хамааралтай ингээ хүмүүс хизэнээс эхэлж одоо тамхи татаж эхэлсэн бэ, арх ууж эхэлсэн бэ гэхэд дандаа өсвөр настай хэлдэг 13, 14, 15 тэг яасан гэхээр ээж 2 мас алсан эсвэл надад аягүй хүнд зүйл тохиолдсон, манай найзууд намайг дээрлэхсэн, эсвэл манай найзууд тамхи татдаг гэхээр би дагаа татсан гэдэг нөө нийгмийн нэг хэсэг гэдэг мэдрэмжнээсээ болоод энэ хамааралтай үйлдэлүүдийг хийж эхэлсэн байдаг. Тэгэхээр энэ дээр эцэгчүүд маань чи тэгж болохгүй ингэж болохгүй гэхээсээ илүүтэй ер нь бол тамхи татхаар бол тий амьдралынхаа турш хүн ийм тамхины хамааралтай болдог. Энэ өөрөө одоо хүнд л эрүүл мэндэд нь муугаас гадна одоо хүссэн эмэгтэйтэйгээ байх боломжгүй болно. Тэгээ хүссэн хүүхэнтэйгээ байх боломжгүй болдог. Ер нь ирээдүйдээ тамхи татна гэдэг бол жоохон ингээд сэтгэл санаагаар хямрахаараа тамхи татаад байдаг. Тэгэд энэ дараа нь одоо уул ингээд зөв байдлаар асуудлыг шийдвэрлэх биш дандаа л буруу зүйл рүү шилжүүлдэг гэдэг энэ ярилцлагуудыг өөрийнхөө туршлаган дээрээс, бусдын туршлаган дээрээс та өөрөө яагаад магадгүй тамхи татдаггүй, яагаад арх уудаггүй гэдэг тэрхүү шийдлүүд дээрээс хүүхдүүдтэйгээ ярилцах нь маш чухал. За энэ дээр ялангуяа эцэгчүүдийн хувьд бас айдаг нэг зүйл нь хэрэг аав нээж нархны хамааралтай л хүүхэд маань нархны хамааралтай болчихно. За гэж айдаг. Дээрээс нь бас нэгэнт би өөрөө арх уудаг юм чи хүүхдтэйгээ энэ талаар ярих нь бол их хөвтөртэй зүйл гэдэг ийм байдлаар бас хүүхдтэйгээ харилцаж чаддаггүй. Тэгэхээр хэрвээ та өнөхөр зөрөгтэйгээр ярилцахыг хүсэж байгаа бол өөрөө тарихны хамаарал дээр анхаарал хандуулаад яг энэ зүйлийг хэрвээ та залхаж байгаа бол тий архины хамаарлаас, тамхины хамаарлаас үнэхээр залхаж байгаа бол та бас өөрөө сэтгэл зүйн зөвлөгөө аваад ярилцлага хийгээд энэс яаж гарах вэ гэдэг энэ шийдлүүдийг өөртөө гаргаад тэгээ дараа нь хэрвээ та үнэхээр архины хамаарлаасаа гарч чадвал хүүхдүүдтэй та нар ингээд одоо аав нь бол ингээд байсан, та нар бол ингэж болно, битээ энийг одоо найзуудаагаа дагаж хэрэглээрэ гэдэг ч юм ийм зөрөгтэй шийдлүүдийг бас хүүхдүүдтэй ярилцах бүрэн боломжтой. Яагаад гэвэл яг энэ өсвөр насны хүүхдүүд бол тодорхой хамаарлуудыг яг бүлгийн нэг хэсэг байхын тулд хийж эхэлдэг. За тэгээд одоо орчин үед бол яалтчгүй нэг хар тамхины мансууруулах байцны хамаарал маш өндөр байгаа. Тэгэхээр эцэгчүүд бол зөрөгтэйгээр ярилцах, айжчихгүй байх, өөрөөсөө ичхгүй байх энэ зүйл маш өндөр одоо хэрэгцээтэй байдаг. Тэгээд хүүхдээс айснасаа болоод ямар нэгэн зүйлийн хамааралтай насан туршдаа тэр зүйлээс салж чадахгүй. Тэгээд тэрнээсээ болоод гэр бүлийн асуудлууд нь үргэлжилдэг ийм зүйл гарч ирдэг. Тэгэхээр энэ дээр хүүхдүүдтэйгээ ярилцах нь эцэгчүүдийн хувьд зориг шаарддаг ийм үйлдэл болдог байх нэ. За хамгийн сүүлийн хэсэг болох ер нь тэгвэл хүүхдүүдтэй эцэгчүүд яаж тусалж болох юм бэ гэдэг дээр ийм дөрвөн зөвлөгөө та бүхэнд хүргье. Нэгдүгээрт нь нойр, хоёрдугаарт нь хоол тэжээл, гуравдугаарт нь технологи хэрэглээний талаарх ярилцлага, дөрөвдүгээрт нь сэтгэл санааны хувьд дэмжлэг гэдэг ийм дөрвөн зүйлийг та өсвөр насны хүүхдтэй бол хийж өгөхөд одоо танай өсвөр насны хүүхэд ирээдүйд насны хүрсэн хойноо танд магадгүй маш олон талаараа баярлах байх нэ. За нэгдүгээрт нь нойр. Ерөнхийдөө бол нэг энэ одоо одоогийн насанд хүрсэн хүмүүсийн хувьд ердөөсөө хамгийн дутагдaltaй байдаг зүйл бол энэ нойр. За дэлхийн нийтээр нойрны дутагдлаасаа болоод стрессийн хэмжээ нэмэгдэх, сэтгэл готролд орох, амьдралын зорилго
байхгүй болох, хосын харилцаан дээр асуудалтай байх ийм зүйлсүүд маш их байдаг. Тэгээд энэний эдгээр одоо сэтгцийн асуудлуудын үндэс суурь бол бүтэн нойр авахгүй байх, чанартай унтахгүй байх гэдэг дээр ирдэг. Тэгэхээр та хүүхдүүдтэй энэ нойрны ач холбогдлыг ярихаас илүүтэй яг гэр бүлдээ нойрны дүрмүүдийг гаргах нь чухал. Ингэхдээ та өөрөө бүтэн нойроо авдаг, чанартай унтах сурах нь чухал. За тэгээд өсвөр насны хүүхэд нь бүтэн нойртой байна гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр стрессийг бууруулдаг. Ингэснээр байн ууртай байх тэр байдал нь багасна гэсэн үг. Хоёрдугаарт нь тархины үйл ажиллагаа дэмждэг. Өсвөр насны хүүхдүүд бол 9-өөс 10 цаг унтчихэж яг нөгөө тархины үйл ажиллагаанд хоёр чухал зүйл хийгддэг гэсэндээ нэг нь тайралт явагддаг. Эсүүд хоорондоо хурдтай холбогддог гэсэн энэ хоёр зүйлийг идэвхтэй хийх, хурдтай хийх тэр боломжийг яг бүтэн шөнийн нойрнууд бий болгодог. Тэр хүүхдийн тархи бол дандаа шөнө унтсан хойноо тэр тайралтаа хийгдчихэд эсүүд нь илүү хурдтай хоорондоо холбогдчихэдэг. Тэгэхээр их унтаж чанартай унтах тусам л хүүхдүүд тэр процессоо сайн хийдэг гэсэн үг байна. Гуравдугаарт нь асуудал шийдвэрлэх чадвар нэмэгддэг байх нь, дөрөвдүгээрт нь анхаарал сайжирна. Шөнө нойрны дутагдaltaй байгаа хүүхдүүд өдөр хичээл дээр яриад хичээлээ сонсохоор ойлгодгоо. Нойр нь хүрээд байгаа учраас нам физиологийн хэрэгцээгээрээ эхлээд бүтэн нойртой байж л дараа нь энэ анхаарал явагдана. Тэгэхээр энэ дээр хичээлдээ муу сураад байгаа хүүхдүүд бол шөнө цагтаа унтахгүй, чанартай унтахгүй байгаа хүүхдүүд байх талтай байдаг. За дараагийн маш чухал зүйл бол яг орой тогтсон 9-10 цагтаа унтаад 11 цагтаа унтаад сурсан хүүхдүүд бол амьдралынхаа туршид дундаж ангийн одоо иргэн байх боломж бүрддэг. За энэ дээр бүр Английн томоохон одоо дэлхийд хамгийн удаан хийгдэж байгаа 70 жил хийгдэж байгаа судалгааны үр дүнгууд харагдчихэдэг. Гэр бүл нь мөнгөтэй байна уу, мөнгөгүй байна уу гэдгээс үл хамааран хүүхэд маань яг тогтсон цагтаа унтаад тогтсон цагтаа цэрээд сурцсан энэ хүүхэд бол амьдралынхаа туршид санхүүгийн орлого илүү өндөр, сэтгэл ханамж илүү өндөр, хосын харилцаа илүү аз жаргалтай. За тэгээд зорилгоо мэддэг, тэгээд хүн хоорондын харилцаан дээрс эерэг байдаг гэсэн ийм судалгаа байдаг. Тэгэхээр энэ дэр дэлхийн нийт даяараа өмнө нь бол яг ингээд баг унтаж их зүйл хий гэдэг ийм заавар бид нар дээр орж ирээд юу нь бол их унтах нь бол муу хүний ажил юм байна гэдэг ойлголтууд байсан бол одоо харин унт гэхдээ чанартай нойроо ингэснээр та илүү үр бүтээлтэй амьдарч ажиллана гэдэг ийм загвар илүү одоо ноёлж байгаа. Тэгээд тэр нь ч гэсэн яг бидний бие физиологт илүү тохирно гэсэн үг байна. Тэгэхээр та хүүхдийнхээ нойрыг засахын тулд эхлээд өөрийнхөө нойрыг засах чухал байна. За хоёрдугаарт нь хоол тэжээл. За ерөнхийдөө бол хоол тэжээл дээр нэг одоо хамгийн ихний өгүүлбэрийг та бас гайхаж байгаа. Өвчин бол ердөөс удам дамжих ёсгүй гэдэг. Хэрвээ та ходоодны өвчтэй, хэрвээ та элэгний өвчтэй, хэрвээ та зүрхний өвчтэй бол эдгээр өвчнүүд таны хүүхдэд шууд очих албагүй. Тэгэхээр энэ дээр ихэвчлэн хүүхдүүдэд өвчин одоо ингээд яг аав ээжтэй байсан өвчин дамждаг бас нэг томоохон шалтгаан нь юу вэ гэхээр гений өгөгдөл бол байгаа. Дээрээс нь яг энэ хооллох загвар, амьдрах загварыг та хүүхдүүдэд яг өөрийнхөө загварыг өгдөг учраас хүүхдүүд яг тантай адилхан өвчин тусах магадлал маш өндөр байдаг. Тэр нь хэвтэж байгаа хоолоо иддэг, хоолоо идсний газараа хэвтдэг, байнгын хөдөлгөөнгүй байдаг. За байнгын альва нэг зүйлд уур уцаартай ханддаг гэдэг ч юм уу. Энэ зүйлсүүд маань хүүхдүүдээр ингээд яг танаас даган дураагаад сурсан байдаг. Тэгэхээр энэ дээр та хоолныхоо энэ хоол тэжээлээ зөв авах байдал дээр яалтчгүй өөртөө өөрчлөлт хийгээд тэгээд ингэснээр хүүхэд таныг даган дураана гэсэн үг байна. За тэгээд нэг гурван зүйлийг та бүхэн хийхгүй байх нь чухал ах. Нэгдүгээрт нь савлсан бүтээгдэхүүний хэрэглээг ердөөсөө бүр багсан гэхээсээ илүү бүр байхгүй болох нь маш чухал. Ингэснээрээ та ямар нэгэн одоо лаазалсан одоо шош авахынхаа оронд яг шош аваад буцалгаад хэрэгэлдэг тийм. Ингээд ер нь бол хоолыг та анханаас нь ахуулаад бүгдийг одоо ногоо будаага арилгаж цэвэрлээл ингээд хийгээд хоол хийгээд энийгээ идчихвэл энэ бол ердөөсөө хамгийн эрүүл ийм хоол. Тэгэхээр айл болох савлсан бүтээгдэхүүнүүд хэрэглэхгүй. Хоёрдугаарт нь ундааны хэрэглээ бол яг энэ хүүхдүүдийн зүрх судасны өвчлөлийг ирээдүйдээ одооны энэ одоо 2010 оны хүүхдүүд бол ирээдүйдээ эцэгчдээс бага наслна гэдэг ийм тооцоолол гарсан. Тэгэд тэр бага наслалтын хамгийн үндсэн шалтгаан бол хийж үлсэн ундаа сахарны хэрэглээ байгаа. Тэгэд энийг бол бас тэг болгох, ундааны орнд ус хэрэглэж сургах, тэ ус уух, цай уух ийм соёлыг бол түгээх нь чухал. За түргэн хоолны хэрэглээ бол яалтчгүй энэ диабет, тархалт, за тэгээд энэ сэтгэл готрлыг нэмэгдүүлж байгаа ийм том хүчин зүйл. Тэгэхээр та түргэн хоолны хэрэглээг хянах, болох ямар нэгэн гой тэмдэглэл баяруудаараа яг
өөртөө гой хоол хийж сурах тэр соёлын хүүхдүүдэд үлдээх нь чухал ах нэ. За тэгээ хоолны соёлтой гэр бүл бол хосын харилцаа илүү хэрэг байдаг. Хоолны соёл байхгүй нэг нь хоол игээл бүгдээрээ тараал идчихдэг юм байх юм бол хосын харилцаа нэлээд сөрөг байдаг. Тэгэхээр тэр хоолны ширээг бол ганцхан одоо хоол бэлтгэх зорилгоор биш хоолоо идэх те бүр юм соёлыг түгэх зорилгоор ашиглах нь эцэгчүүдийн хувьд маш чухал байх нэ. За 3 дахь хүүхдүүдтэй дэмжлэг болох нэг зүйл бол нэг нь технологийн хэрэглээ. Тэгээ технологийн хэрэглээн дээр эцэгчүүд өөрсдөө орой жонгоо уцаараа YouTube үзээд ч юм уу эсвэл ингээ Facebook ороод ингээд байдаг мөртлөө хүүхдүүдээ ингээ тоглоо суухаар та нар болооч гэдэг ингэдэг. Тэгэхээр ерөөсөө хүн төрөлхтний хамгийн том суралцах арга барил бол даган дуурайх. Хажууд нь байгаа хүн юу хийж болж байна? Хүүхэд ч вэ? Ер нь насны хүрсэн хүн ч бэ? Энийг хийж болт юм байна л гэж боддог. Тэгэхээр энэ дээр хэрвээ та өнөхөр хүүхдийнхээ хэрэглээ, утасны хэрэглээг багасгах илүү зөв зохистой хэрэглээр рүү шилжүүлэх гэвэл та ихэд өөрөө утсыг зөв зохистой хэрэглээ сурах хэрэгтэй. Тэгээд утасны энэ гол одоо хэрэглээ бол энэ дээр ялангуяа энэ 4 дахь хэсэг дээр байгаа. Компаниуд бол бидний анхаарлын төлөө хоорондоо өрсөлдөж байдаг. Энэ нь YouTube бидний анхаарлын 10%-ийг авна. За, Facebook 25%-ийг авна. За, Instagram 10%-ийг авна. За, podcast 5%-ийг авна. За, магадгүй өөр нэг Twitter ч юм уу тий 15%-ийг авна гэдэг. Ингээд TikTok одооний хүүхдүүд бол 50% авна гэдэг ч юм. Ингээд бидний анхаарлыг өрдөөс энэ томоохон платформуд хуваагаад авцсан. Тэгээ тэрнийхээ төлөө цааш нь одоо ингээд YouTube-ээс цаашаага магадгүй Adidas гэдэг компани манай рекламыг гаргаач гэдэг ингээд мөнгө төлдөг. Тэгэхээр ингээд нэгэнд бид нар YouTube-д мөнгө өгөхгүй, Twitter-т мөнгө өгөхгүй хэрэглээд байгаа бол бидний анхаарал цаашаа зарагддаг гэдэг энэ концепцийг Social Dilemma гэдэг энэ кино Netflix дээр гарсан киногоор одоо олон түмэнд түгээж байгаа. Тэгэхээр энийг та бүхэнд бас хэлхэн зүйтэй байх. Тэгэхээр нэгэнт хэрвээ бидний анхаарлын төлөө энэ компаниуд өрсөлдөж байгаа бол таны анхаарлыг өөрөөр компаниуд, таны хүүхдийн анхаарлыг өөрөөр компаниуд аль хэдийн хуваагаад авцсан гэсэн. Тэгэхээр энийг буцаагаад яаж бид нар өөрсдөө зохицуулах юм бэ гэхээр гэр бүл болгон өөрийн гэсэн утасны хэрэглээний дүрмтэй байхаас өөр арга байхгүй. Яагаад гэвэл улсын зохицуулалт гэж байхгүй. Одоо юу гэдэг тэр тухайн компаниуд бидний төлөө зохицуулалт хийгээд орой 10 цаг гэхэд бүгдээрээ үйл ажиллагаа хаагаад тийм ингээд та нараа дуусах цаг нь болсон байна гэдэг ийм зүйл хийхгүй. Тэгэхээр энэ дэр хин энэ бүхнийг хийх юм бэ гэхээр гэрийн эзэн болох аав ээж хоёр л хийн. Манай хүүхэд өөрөө шүнжэнгөө ажилуулад тоглоод идэв гэдэг байдлаар та 3 настай хүүхдэд утсаар тоглох эрхийг өгч байгаа бол энэ таны одоо гэр бүлийн дүрм маш муу ажиллагаатай байна. Цаашдаа танаа хүүхэд чинь анхаарлаа магадгүй одоо бол ингээд нэг 5 цагийнхаа анхаарлыг хуваагаад өгч чинь цаашдаа 16 цагийнхаа анхаарлыг тэр чигээр нь хэдэн компаниудад хувааж өгвөл тэг өөрөө баг унтгаач болох ч юм уу ийм эрсдлүүд гарч ирнэ гэсэн. Тэгэхээр нэгэнд бидний амьдрал технологи бол одоо ингээд буцах одоо эргэж буцалтгүйгээр орж ирсэн. Тиймээс бид нар энийг яаж ашиглаж байна вэ гэдэг өөрөөсөө дүрмийг гаргахгүй бол эдгээр компаниуд улс орон засгийн газрууд энэ зүйлийг бол хийхгүй. За тэгээд аль болох урт хугацааны төлөвлөгөө гаргаад тэрэндээ тохирсон үеийн хатан дүрм гаргах нь л одоо эцэгчүүдийн хувьд хамгийн зөв шийдэл. Тэгээд нэгэнд энэ технологийн хэрэглэн дээр дэлхийн нийтийн бүх эцэгчүүд бүгдээрээ яг адилхан ямар арга шийдэх вэ гэдгийг хайж байгаа учраас та яг өөртөө зориулсан ийм дүрмүүдийг гаргаж ирээд ингээд магадгүй компаниудаараа ч гэдэм үү те хамт олоннуудаараа найз нөхдүүдээр энэ нэг нэгнээсээ суралцаад ингэвэл ингэ тийм байлээ гэдэг энэ дүрмүүдийг хоорондоо солилцож ярилцах нь бас чухал байна. За хамгийн сүүлийн 4 дахь зүйл бол ингээд сэтгэл санааны дэмжлэг үзүүлэх. За энэ дээр дэмжлэг үзүүлнэ гэхээр ярилцсан гэхээр за хосын харилцаан дээр ч гэсэн хоорондоо ярилцсан гэхээр эхнэрүүд өөрийнхөө одоо гомдлыг ярих гэдэг. Эсвэл нөхөр өөрийнхөө гомдлыг ярих гэдэг. Гэтэл ярилцсан гэдэг бол хүнийг сонсохоос эхэлдэг. Яг үнтэй адилхан та өсвөр насныгаа хүүхдээ эхлээд юун дээр төвшдөг, юун дээр санаа зовдөг, юу зорддог, тэмүүлдэг, ямар хүн байхыг хүсдэг гэдэг тэр хүсэл мөрөөдөл төвшөрийг нь ярилцахгүй юм бол өөрийнхөө төвшөрийг яриад танаа хүүхэд таны төвшөрийг хүлээж авч ойлгохгүй. Тэгэхээр энэ дээр танаа хүүхэд бол ердөөсөө л гэртээ болон танаас эргэн тойрноосоо аюулгүй орчингл одоо авахыг мэдрэхийг хүсэж байдаг учраас та ингээ байн хүүхдээ муу хүн гэж бодоод байн хүүхдийнхээ үйлдэлийг засгаал байн хүүхдийнхээ эсрэг юм шиг ийм мэдрэмж төрүүлээд ивэл хүүхэд тантай харилцах, танаас суралцах, таныг шүтэх, бишрэх энэ үйлдэлүүд маань бүгдээрээ буурнаа. Тэгэхээр энэ дээр танд хэрвээ хүүхдээ муу хүн болчихоо гэдэг айдас байгаа бол эхлээд юуны өмнө та тэр айдастайгаа нүүр тулаад яг ямар үйлдэлээс нь болоод би муу хүн болчихоо гэж айгаад байгаа гэдэг дээрээ яг бичиж тэмдэглэж байгаа. Тэгвэл манай хүүхдийн давуу тал юу вэ гэдэг дээр бүр тэг ингээд айцаас нь илүү олон давуу талуудыг гаргаж ирээ. Тэр давуу талуудыг та өөрөө олох, харах,
дэмжих, тэгээ тэр зүйлд нийтгэх, тэгээ явандаа миний хүүхэд өөрийнхөө амьдралыг өөрөө авч явж чадна гэдэг энэ сэтгэл хөдлөлийг та өөрийнхөө дотор бий болговол хүүхдтэйгээ харилцаат нь тийм шүүмжлэх, дайсагнах гэхээсээ илүү дэмжих гэдэг ийм харилцаа болж өөрчлөгддөг. Хэрвээ ингээд дотооддоо та ингээд өөрчлөгдөхгүй бол хүүхдтэй хичнээн ингээд би чам дэмждэг шүү гэж хэлсэн гэсэн цаанаасаа дуу хоолойны өнгө нь чи юм уу хүүхд шүү гэдэг ийм хоолойны өнгө гарч ирдэг. Тэгэхээр энэ дээр та хүүхдтэй итгэлээ өөртөө зориулаад одоо сайжруулах дэмжих хэрэгтэй. За тэгээд насан туршийнхаа ингээд танд одоо өдий хүртэлхийн насандаа өөр ингэсэн бий болгосон туршлага, ур чадварууд байгаа. Тэр ур чадваруудаасаа хүүхдтэйгээ ярилцах, зааж өгөх, ажилтаагаа танилцуулах, тэгээ өөрийнхөө хүсэл мөрөөдлийг бас ярих ийм гоё зүйлсүүдийг яг найз гэдэг журмаараа ингээ хийх юм бол хүүхэд танаас хүндлэл мэдэрнэ. Тэгээ тэр хэмжээгээр бас таныг бас буцаад хүндлэх гэсэн үг байх нэ. Тэгээд та бүхэнд өнөөдөр тодорхой хэмжээнд таны амьдралд хэрэгтэй, хүүхдээ ойлгоход тань хэрэгтэй, өсвөр насны хүүхдүүд бол яг өөрийгөө ойлгоход тань хэрэгтэй мэдээллүүдийг хүргэсэн гэдэгтээ итгэлтэй байна. Тэгээд та бүхэн энэ хүү хичээлээ үзэж дуусныхаа дараа доор байгаа сэтгэл хэсэгт яг өөрийнхөө сурсан, мэдсэн, өөртөө үлдээж авсан зүйлсүүдээ хуваалцвал яг надад бол хичээл бэлдсэн хүний хувьд мөн цаашдынхаа хичээл дээр илүү хэрэгтэй мэдээллүүд түгээхийн тулд ингээд маш их хэрэг болдог юм шүү. Тэгээд та бүхэнд хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Ерөө тэгээд анхаарал тавьж үзсэнд бүгдээрэнд маш их баярлалаа.